Оройн төргийн үзэгчдээ BB телевизээс бэлтгэн хүргэдэг тарих цэнэглэгч танин мэдхүү нэвтрүүлэг эхлэж байна. Тогтоом биш Алтан ордын хоёр хэсэг болох Цагаан орд, Хөх ордыг нэгтгэж нэгэн улс болгосон ба Цагаан ордын сүүлчийн хаан байв. Тогтоом биш 1376 онд өөрийн авгах Цагаан ордын хаан Уруусыг түлхэн унгахыг оролдож агуу төмөр рүү зугтснаар анх түүхэнд тэмдэглэгдсэн байдаг. Тогтоом биш Уруус болон түүний хоёр хүүгээс урт насалж төмрийн дэмжлэгтэйгээр 1378 онд Цагаан ордны хаан ширээнд заларчээ. Тогтоом биш өвөг дээдсийнхээ суу алдрыг дахин дуурсгахыг мөрөөдөж байсан бөгөөд зүчийн улсыг дахин нэгтгэх төлөвлөгөөтэй байлаа. 1380 онд тэрээр ижил мөрнийг гаталж Хөх орд руу давталсан боловч Московийн илгээсэн цэрэгт орхноо зохиолов. Хөх ордын удирдагч Мамай Куликовын тулалдаанаас хойш удалгүй алагдсан нь Тогтоом бишийн бүх ордыг нэгтгэх ажиллагааг ихэд хөнгөвчилжээ. 1382 онд Хөх болон Цагаан ордыг нэгтгэснийхээ дараа Тогтоом биш Куликовд ялагдсныхаа хариуг авахаар Москвагийн ван тусыг амжилттай дайж Оросын Монголын ноёрхлоос чөлөөлөгдөх эрмэлзлийг нэг хэсэгтээ унтрав. Энэ аян дайн үндэсний баатар нь болох Дмитрий Донскойн амьдралынх нь бусад мөчийн нэгэн адил Оросын орчин үеийн зураачдын түүх мэдээллийн нэг сэдв болжээ. 6 жилийн дотор Тогтоом биш Кримийн хойгоор Балхаш нуур хүртэлх Монголын газар нутгийг дахин нэгтгэсэн байна. Дараа нь Тогтоом биш Литвийн нөлөөллийг тандахын тулд хойд ванилгууд руугаа толгойн сэргийлэх хэлгээжээ. Литвийн хаан Кестутис энэ явдлыг халдан довтлохын дохио гэж үзэн толгойн сэргийлэх анги руу довтолж зогссон байна. Үүнд хэлгэнсэн Тогтоом биш Литв Польшийг дайж эзлэв. Чингис хааны амжилтыг дахин давтаж чадна гэдэгтээ итгэсэн тэрээр 1385 онд 50 мянган цэрэг аваад Персийг довтолж Тебризийг эзлэн авлаа. Умард зүг рүү буцахдаа Тогтоом биш Кавказаас 200 мянган бол эдний дотор Пракхайг, Сюник, Арцах дүргүүдээс олон 10 мянган арменчуудыг боол болгон авч явжээ. Тогтоом шиг Кавказаас хойшоо хөдлөнгүүд Төмөр, Азербайжан, Персийг өөрийн өргөжин тэлж буй хаан тулсдаа нэгтгэжээ. Уурлаж хэлгэнсэн Тогтоом биш урагшаа эргэж хуучин холбоотойгоо дайдлаа. Улмаар Тогтоом биш ялагдаж тал нутг руугаа ухарчээ. Гэхдээ 1387 онд тэрээр төмрийн эзэнт гүрний голом тулсан Транскосианс руу нэгэнт давтлаа. Тогтоом бишийн аз дуутахад их цас орж түүнийг тал нутг руугаа буцаад өргөжээ. Тогтоом биш Украины тал руу зугтаж Литвийн их гүн Витавтасаас тусламж гуйв. 1399 онд Тогтоом биш Витавтасын хамтарсан хүч Ворскла голын тулалдаанд төмрийн хоёр жанжин төмөр хөтлөг Эмир Эдигүү нарт хяар зохиоллоо. Нэг мөсөн ялагдсан Тогтоом бишийг 1406, 1407 оны үед Эдигүүгийн хүмүүс Сибирт хороожээ. Тогтоом биш хаан Монгол бичгээр зоос хийлгсэн Алтан ордны хамгийн сүүлчийн хаан болжээ. Дэлхийн ертөнцийн тайлбаршгүй маш олон нууцуд байдаг байлаа. Хийсвэр бодит амьдралаас сэтгүүлсэн маш олон аманцуу ярианд байдаг. Гэхдээ одоо болтол хүмүүсийн итгэдэг, байдаг гэж ярьдаг нэгэн зүйл байдаг. Энэ бол мэдээж харь гаргийн хүмүүс юм. Тэгвэл харь гаргийн хүмүүс дэлхийн ертөнцийн байдаг юм болов уу? Харь гаргийн биетүүд магадгүй 200-аас 300 жилийн өмнө хаасаагүй харагцаар ирсэн. Одоо ч гэсэн. Америкийн нэгдсэн улсын сансар судлалын NASA агентлагаас анх 1639 онд Массачусетс мужийн Муди голын ойролцоогоос 2-оос 3 цагийн туршид гэрлэн биед нисж үзэгдсэн хэмээн тэмдэглэгдсэн байна. Үүнээс хойш 1897 онд Эверест тосгоны ойролцоо нэгэн биет маш хурдтай эргэлзээр алга болсон тухай мөн л тэр үед сансар судлаачид шүүгсэн удаатай.
Шинжлэх ухааны доктор Рупелтийн үл мэддэгдэх нисдэг биетүүд номондоо хэдэн сарын турш бэлтгэгдсэн цэрэг тусгай ажиллагаатай багаж зэргийг ашиглан ажиглалт хийхэд нисдэг 5 хэлбэртэй биет 91 км-ийн зайд харагдсан талаар нийтэлсэн байна. Хэдэн 10 жилийн турш янз бүрийн хэлбэр бүхий нисдэг тавг харсан гэх хүмүүс олон байжээ. Тэдгээр биет ихэвчлэн ямар хэлбэрээр хүмүүст үзэгддэг талаар нэгтгсэн анхны эмхэтгэлийг анх 1949 онд Ирландын хэсэг эрдэмтэд гаргасан нь шинжлэх ухаан сонирхогчдын сонирхлыг тухайн үед ихэд татаж байсан байна. Энд дурдсанаар тойрог дугуй шаантаг эсвэл торпед хэлбэрийн биетүүд яг ижил хэмжээний зайд хэрэгэлдэг байдалтайгаар хамгийн их үзэгддэг нь батлагджээ. Колорадогийн их сургуулийн эрдэмтэд нисдэг биет унсан гэх газрын ойр орчмын хөрс, өв сургамлыг судлахад нэгэн бодисын нөлөөллөөр эдгээр ургамал асар их энергийг шингээсэн байдаг гэсэн судалгааг 1968 онд хийж байжээ. Энэ судалгааг Стэнфордын эрдэмтэд цааш нь дэлгэрүүлэн судалснаар тэр бодис нь богино долгионы цасраг туяанаас бий болсон асар хүчтэй химийн урвал явагддаг болохыг олон нийтэд тайлбарласан байна. Үл мэдэгдэх нисдэг биетийг харсан гэх гэрчүүдээс цөөн хэдэн хүн нь ер бусын үйл явдлыг харснаас хойш зөнбилгийн чадвартай болж ирээдүйг зөгнөх чадвартай болсон талаараа олон нийтэд дэлгэсэн байдаг нь хачирхалтай. Жишээ нь 1943 онд Калифорни мужийн нэгэн жижиг тосгонд тэнгэрт эргэлзсэн биетийг харсны улмаас ирээдүйг зөгнөдөг болсноор хүүдээ ирж буй гай зовлонгоос сэргийлж чадсан тухайга тухайн үеийн сонинд нийтлүүлжээ. Тархицнэглэгч танин мэдгүй нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ дэлхийн хамгийн аимшигын газруудын тухай хүргэж байгаа. Тэгвэл өнөөдрийнхөө дугаарт үзэгч та бүхэндээ Италийн Повегелийн арлын тухай мэдээллийг хүргэх гэж байна. Венецээс холгүй байх Повегел хэмээх энэхүү жижиг арал маш олон тооны аимшигт түүхийг агуулсан газар. 14-р зууны үед дэлхий дахинд нүүрлсэн хар үхлийн үеэр энд ямар ч найдваргүй болсон тахал туссан хүмүүсийг авчирч байжээ. Мөн энэхүү арал дээр 1000 гаруй хүний хүүрийг хадгалж байсан ах дүүсийн булш байсан байна. Нас барсан хүмүүсийн цогцыг оршуулахгүйгээр шатаадаг байсан учраас энэхүү арлын газрын 50% нь цогцсны үнсээр хужигдсан хэмээх мэдээлэл байдаг байна. Гэвч энэ бол зөвхөн аимшиг зүйлүүдийн эхлэл байсан юм. 1922 онд арал дээр сэтгцийн эмнэлэг байгуулагдажээ. Удалгүй өвчтөнгүүд гаймшигтай толгойн өвчтэй болж байсан бөгөөд эмнэлгээр дүүрэнхий үзэгдлүүд байна хэмээн гомдолж гарчээ. Гэвч энэ бүхэн зөвхөн ерөнхий эмчид ашигтай байсан юм. Тэрээр сэтгцийн өвчтөг гэх эдгээр хүмүүст янз бүрийн тариа туршилт тарьж хийж байжээ. Одоо энэ арал дээр эмнэлгийн балгас болсон байшин болон галзуурсан эмчийн үсэр чамээ хорлсон хонх хүртэл байдаг байна. Дараагийн мэдээлэл бол дэлхийн хамгийн алдарцуутай зураачдын бүтээлийг хадгалж байдаг энэхүү музейний тухай юм. Тэгвэл энэ музейг Ватиканы музей гэж нэрлэдэг юм. Ватикан улс нутаг дэвсгэр багтаа улс гэсэн асар их баялагтай улс лээ. Ватикан улс нь жижигхэн нутаг дэвсгэртэй асар их баялагтай. Эндхийн музейнүүдэд дэлхийн алдартай зураач уран бүтээлчдийн тойрвсон хосгүй нандин бүтээлүүд олон бий. Ватиканы музейн зохицолборын бүрэлдэхүүнд Боржиа танхимууд, Никола Капелла, Номын сан, Пинакотека, Сакстини Капелла, Египтийн болон Этрусын музейнууд, Рафаэлийн станци, ханын хевсний үзэсгэлэн, газрын зургийн үзэсгэлэн багтана. Ватиканд үлгэр мэд санаанд багтамгүй маш их баялаг хуримтлагдсан байна. Францын алдарт зохиолч Стендл Ромор аялсан номондоо алдарт зураачдын гарын үсгээ зурсан тоймгүй олон уран зургийг нь харангуйтай би айж орхин зүгтсэн гэж. Ватиканы үнэт эрдэнэс цуглуулга айжмдаа бий болсон ч яванда тоо хэмжээ нь олширч тус тусад нь музей байгуулах шаардлагатай болжээ. Иймд Хамблам 14-р Клемент, Ширет лам бас Скинер хэд хэдэн хуучин байшин сэргээн засварлах буюу
шинээр байшин барихаар шийджээ. Нийтдээ 15 жил үргэлжилсэн барилгын ажлыг уран баримлж Симонети, Кампрезио нар удирдах, хананд нь хөшөө байрлуулсан хуучны байшинг шинжилэн засварлаж, 8 өнцөгтөн задгай тагт залган барьж, бүх танхимыг үзэсгэлэнгийн зориулалтаар янзалжээ. Шинэ музейг Пио Клементино гэж нэрлэжээ. Пио Клементино музейн байранд хөгжмийн урлагийн танхим, дугуй танхим, амьтны танхим, баримлын галерей, багны цэцэрлэг болон олон ард түмний эртний урлагийн зүйрлэшгүй гайхамшигт бүтээлүүд хэд хэдэн танхим бас байдаг байна. Тухайлбал хөгжмийн урлагийн танхимын дэргэд орших амьтны танхимд цагаан болон өнгөд гантгаар уралсан олон сайхан баримл байгаагийн дотор манай эртний өмнөх 4-р зуунд Грекийн авгай баримлж Скопаси бүтээсэн Малиагра хэмээх баримлын Ромын хувилбар бий. Грекийн христний танхимд манай эртний өмнөх 2-оос 3-р зууны үеийн шигтгэмэл, 4-р зууны үеийн 2 том бунхан байдаг. Түүний нэг нь Христос шашинтан Константин хааны эх Елена, нөгөө нь түүний охины бунхан аж. Католик шашны тэргүүн хамблам янз бүрийн орнуудад байсан уран зургуудыг нэг хонголд нэгтгэн байрлуулж, Пинакотека музейг байгуулсан үеийг Ватиканы музейнуудын цогцлбор бий болсон үе гэж үздэг. Пио Клементино музей байгуулагдсны дараа Жованни Баттист Висконтийн удирдлаганд ор Ватиканд хадгалагдаж байгаа урлагийн бүтээлүүдийн томьёог хийж 7 бот ном хэвлэвчээ. Бид бүгд хүүхэд байхдаа баримлын шавраар хүссэн зүйлээ хийж бүтээж байсан шүү дээ. Тэгвэл энэхүү баримлын шаврыг анх хэн гэдэг хүн юунд зориулж бүтээж байсан юм болоо? Хүүхдүүдийн хамгийн дуртай тоглоомын нэг болсон баримлын шаврыг 22 жилийн турш цэвэрлэгээний зориулалтаар ашиглаж байжээ. Хэний ч үл таних хиймчээр Жо Макфикрийн сүйт бүсгүй нэгэн өдөр өөрийн ажилдаг баримлын шаврын үйлдвэрээс жаахан бүтээгдэхүүн аваад цэцэрлэгийнхээ хүүхдүүдэд бүтээгдэхүүнийхээ талаар ярьж өгчээ. Гэтэл баримлын шаврыг барьж үтсэн хүүхдүүд баярлаж шууд л түүнийг янз бүрийн хэлбэрт оруулж байсан гин. Энэ талаар найз залуудаа сонирн болгон ярихад Мак үүнийг шүүрэн авч өөрийн үйлдвэрийг байгуулах санаа төржээ. Тэрээр баримлын шаврыг янз бүрийн будагч бодистой хольж ой үнэр оруулагч хийгээд л жижигээр савлан 1.5 Америк доллараар борлуулжээ. Үүнээс өмнө баримлын шаврыг 34 центээр зардаг байсан байна. 4 жилийн хугацаанд компани орлого 100 мянган Америк доллараас 3 сая хүртэл өссөн байна. Тэрээр 1960 онд өөрийн гэсэн фабриктэй болж 1964 онд патентаа 18 сая Америк доллараар зарсан байдаг байна. Тархицэглэгч танин мэдхүү нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзтлаа. Баяртай үзэгчдээ.